Занга академи чадвар хөгжүүл ирээдүгээ бүтээ. За сайн байцгаана уу хүүхдүүдээ. 7 дугаар хичээл маань хөтөлгөний бодлогын тухай ярилцах гэж л байна. За хөтөлгөө гэж юу вэ гэхээр танд бүгд хөтөлгөний тухай мэдэнэ шүү дээ тийм ээ. Зүгээр доороо хөдлөх биш А ямар нэг газраас нөгөө газар руу хөдлөх хөдөлгөөний хилж байгаа шүү хүүхдүүд ээ. За хөдөлгөөнд оролцож байгаа бийг гурван хэмжигдэхүүнээр хэмжинэ. За тэр биеийн хаанаас хаа хөрөө гэдэг зам энийн хэмжинэ. Хідэн цагт эхлэх хідэн цагт тиймд очих гэдгийг хугацааг энийн хэмжинэ. Ямар хурдаар явж очих гэдгийг хэмжинэ. Тэрийг хурдыг нь хэмжинэ гин. За тэгэхээр тухайн одоо хоёр хүүхэд уралдаж болно. За хоёр хүүхэд уралдахад мэдээж хэрэг бид нэр ямар замыг ямар хугацаанд ямар хурдаар туулах гэдгийг тодорхойлж хин төрүүлэг гэдэг гаргадаг шүү дээ бид нар. За нэг хүн явж олно. Нэг жижиг шаргалж нэг газраас нөгөө газар руу очино. За тэгвэл тэр шаргалжны бас ямар зам туулах, ямар газараас ямар газар очив, ямар хурдаар очив, ямар хугацаанд очив гэсэн ийм уран хэмжээс заавал хөдөлгөөний бодлогонд байдаг. За тэгэхээр энэ гурван хэмжээсийг тодорхой бас тэмдэглэгээгээр тэмдэглэлдэг. За энд багш нь харуулъя. Явсан замыг нийт одо математикийн хиллэгийнд бол Эс усгээр тэмдэглэж тдэг. Бид нэр зам гэж тэмдэглэлээд бичээд явсан ч болно. Энийг Эс усгээр одоо хэлбарчлаад тэмдэглэж болно. За явсан замыг бол километр, метр, сантиметрээр хэмжин тухайн би ямар замыг туулсан бэ гэдгийг ингэж хэмжин юм. Уртыг хэмждэг хэмжээгээр хэмжин. За хурдыг яаж хэмждэг юм хэр хурдыг бол нэг цаг хэчний километр зай туулах гэвэл километр цаг гэдэг нэгжээр хэмжинэ. Богино хоон зай богино хугацаанд туулах юм бол митер минут гэдгээр хэмжиж болно. Бодлогыг өгсөнд үгсэн байх, тэр нэгжээр нь хэмжинэ. За тэгээд тэмдэглэгээг В үсгээр тэмдэглэж болно. Хурд гэж бичсэнч болно. А энэ В үсгийн тэмдэглэгээгээр нь тэмдэглэсэнч болно. За тэгвэл одоо тухайн биед бас ямар хугацаа зарцуул өгдгийг Ямар хугацаа зарцуулсныг цагаар хэмжиж буул нь минутаар хугацааг хэмждэг олон нэгжтэй тэрүүгээр хэмжинэ. За тэмдэглэгээ нь бол тий усгээр тэмдэглэнэ. Жижиг тий усгээр тэмдэглэдэг. Ийм байх. Тэр энд бол бид нар бодлогоо уншаад энэ тэмдэглэгээнүүдэд ашиглаад тэмдэглэж болно. Үгээр нь бичиж болно. За бага ангийн хувьд бол бид нар үгээр нь бичиж байгаа бах. Гэхдээ энэ ус хэн тэмдэглэгээнүүдийг тэмдэглээд сурчвал донд ангид ороод хөдөлгөөний бодлого, физикийн хичээл дээр үзэн за математик ин шийдэл дээр ч их нүүцэн за ингэхэр энэ үсгийн тэмдэглэгээг нь үүдээс хэрглээд сурчвал та нарт илүү хэлбэр байх байх шүү хүүхдүүд ээ. За ингээд нэг бодлого авч үзье. За хөдөлгөөнд бол нэг бие орж болно, хоёр бие орж болно. За түүнээс дээш биед орж болно. Тэгэхэр баг ангийн хэмжээнд бол нэг биеийн хөдөлгөөний тухай бодлогонууд орж ирнэ. За тэгвэл бас хоёр биеийн хөдөлгөөнд 4 5 дагаараа ингэж бас орж ирдэг. За тэгэхэр <hutl> хурд -хо л гэж байгаа бол нөгөө хурд, хуцаа, зам гэсэн гурвыг нэгж ман гуруулал энэ бодлогоны төгслөүдэд орсон байна. За энэ нэг бодлого уншиж үзье бүгдэрэг. За суудлын машин цаагт 56 км-ийн хурдтай 4 цаг явсан бол хэдэн километр зам туулж би гэж in. Гуравын хэмжээг түү нааж үзье. Цаагт 56 км хурдтай гэдэг чинь 1 цагт ямар зай туулж байгааг нь хурд гэж хэлнэ. Тэгэхээр энэ машин 1 цагт 56 км зам туулж байгаа бол энэ машины хурд нь 56 км цагийн хурдтай гэсэн үг. За тэгэд тэр хурдаараа 4 цаг туулсан байнэ. Тогтмол 1 цагт л 56 дараагийн цаг тус 56 гэсэн. Ингээд 4 цаг явж тэгвэл энэ хэдэн километр зам туулсан бэ гэсэн. Нөгөө 3 хэмжээс нэс чинь бидний хэмжих тونهс чинь бид нарт хугацаа мэн хурд нь байна. За тэгвэл энэ хоёр хэмжигт түүнээре замаа олох юм бэ. За одоо ингэж хөдөлгүүрийн бодлогыг бодохын тулд бол зураглал их ашигтай байдаг. За зураглалыг тэгвэл яаж хийх үү гэдэг бүгдэр бодцоо. За яавал одоо болмоор байна. За заавал машин гэхэрэл судлын машин зураад одоо морь гүйвэл морьтой хүн зураад аальгүй зүгээр тэрийн ямар нэгэн дүрстлэр тэмдэглэж болно. За нэг цагт 56 км зам туулсан тийм э. За тэр дээр бол хурдан тэмдэглэгдчихсэн байна. Тэр хэрчим болвол явсан зам нэг цагийн зам. За дараачийн такт бас 56 км цагийнхаа хурдар дараачи цагаат тулсан. За энэ нэг цаг туулаад байгаа зама бид нар ингэ зураад байна. Бас тэгэхээр энэ нэг цагийн хэмжээ гэдгийг ойлгох хэрэгтэй. За одоо ингээд ийм зураглал хийчлээ. Дөрвөн цаг явсан гэдэг нь одоо ингээд дөрвөн хэсэг ирчим. За ингээд цаг тутамдаа 56 км хурдтай явж байгаа гэдэг. За ингээд бүгд эрээ нөгөө тэмдэглэлгээгээ сань. За тэмдэглэлгээгээ саналаа. За одоо энийг бичиг бүддэри тэмдэглэж тавч бичиглэж ярьдаг штэ. За ингээд ви өсөг хурд ин 56 км цагийн хурдтай. Цаг гэдэг нь 1 цагт ийм км гэсэн үг шүү. За туулсан зам хурд. За 4 цаг явсан тийм ээ. За энэ биднэрт мэдэгдэж байгаа нөхцөл маань энэ. За замаа бол. Яавал одоо бид нар туулсан замаа гаргах боломж байна. Энэ зургаас харъя. За тэгэхээр 56 дөрвөн удаан авахд туулсан зам харагдах гэдэг нь шүү тийм ээ за тэгвэл энийг биччихье бүгдээрээ зам нь юутай тэнцүү байх нь хурдыг хугацаагаар үржүүлсэнтэй тэнцүү байх нь за энийг одоо замыг олох томьёо гэж бас хэлж болно за ингэж энэ эн томьёонд орлуулад бичээд үзье бүгдээрээ за v-ийн оронд хурдаа бичнэ за t-ийн оронд хугацаагаа бичнэ ингэж энэ хоёрыг үржвэр 224 хорь км зам туулж гэсэн замаан гараад ирлээ тийм ээ. За одоо тэгвэл энэ бодлогоч нь хурд хугацаа хоёроор бид нэр зам олсон бол одоо энэ бодлогоо жоохон өөрчлөлт хар. За суудлын машин 224 км замыг цагт 56 км цагийн хурдтай туулсан бол хэдэн цаг явсан бэ гэж нэ. Одоо за биднэрт одоо юуг мэдгэдэг вэ? Нөгөө зам нь мэдгэдэг. За нийт явсан зам маань энэ тийм ээ. За тэгээд 56 километр цагийн хурдтай гэсэн. Энд явсан замыг 56 километр замын 1 цаг туулна. За дахиад бас дараачийн 56 километр замыг дараагийн цаг туулна. Гэх мэтэр ингэж зурж үзүүлье. Харин бүгдээрээ. За. За энэ бол эхний цагийн 56 километр, дараагийн цагийн 56 километр. За дараагийн цагийн 56 километр. За ингэж нөгөө 224 км-с чинь эхний 2 цагт болоод 112-ыг явчихна шүү дээ. Энд зундаа нэмэх тэмдэг байгааг харж байгаа хүмүүс дээ. За ингэж 224 манд дуусна. За тэгвэл нөгөө 224 км замыг 56 км цагийн хурдтай яваад ирлээ гэсэн үг. За одоо энийг яаж бодох вэ? Зураглал маа нэг юм ирэх үү? Зураглал харагдах ба. За тэгэхээр Одоо хэдэн цаг явцсан бэ гэдэг юм да бид нар болох хста. За тэрийг нь тэмдэглэгээ хийчихе бүгд нэрэ. За энд 1 цаг 56 км цаг гэж өгөгдсөн. 1 цаг 56 км зам явж байгаа. За нийт явсан зам маань 224 км. Бодлого нөхцөлд байгаа учраас бид нар ингэ тэмдэглэлчилээ. За одоо тэгвэл эндээс ингээд зурагнаас харахад бодолт бараг ил харагдаад байгаа зү бид нар тийм ээ. За 224-ийг 56 56-аар нь хуваасан. За тэгвэл 56 56 гарна хуваагаад явсан цагаа гаргаад ирсэн. Цаг нь бол одоо тодорхой хэрчмэдээр харагдаад байгаа. За энийг яаж бодох вэ гэхээр явсан замаа, туулсан замаа хурдндаа хуваах нь тийм ээ. 224 км замаа 56 км цагийнхаа хурднт хуваахаар 4 цаг гэж гарч иржээ. За тэгвэл бас энийг бодохдоо бүгдээрээ нөгөө тэмдэглэгээгээ Сайхан санах хэрэгтэй. За бид нар энд юу нь мэдэгдэж байгаа юм бэ гэдгийг сайн тэмдэглэж сурах хэрэгтэй шүүхдүүтэй. Одоо энэ бодлого бас нэг хувиргаад үзье бүгдээ. За суудлын машин 224 км замыг 4 цагт туулав. Машин тогтмол хурдтай явсан бол цагт хэдэн километрийн хурдтай явсан бэ гэж байна. За энэ тогтмол гэдэг үг уу ороод ирчихсэн байна тийм ээ. За яг хөө энэ үг бол дараа таамарт бас хэрэг болох үг байгаа гэхдээ тогтмол бид гэчих нь юу гэсэн үг вэ гэдгийг сайн анзаараарай. Дөрвөн цаг явсан учраас энийг ингээд дөрвөн тэнцүү хуваачих дөрвөн цаг явсан учраас. За тэгвэл нэг цагт нь хэдэн километр замыг туулаад байгаа юм бол хэр энэ 224 км зам явцсан. Энийгээ дөрвөн тэнцүү хэсэг хуваахад л хурд маань ихсэж багасаагүй яг тогтмол байгаа учраас яах в гэдэг өөрснөө нэг бодоод үзээрэй тэгвэл цаг тутамд явсан зам маань хурд гэдгийг сайн хараарай. За. За энийг би танарт би да өөрснөө бодоод хараа гэд өргөчий багш на. За одоо багшааха бодсонтой тулгаад үзье. Энэ 224 км замыг 4 цаг тулахта 1 цагт нь 56 км цагийн хурдтай явжээ гэсэн. Ингээд бодсон байгаа ба хаа танаар. За ингээд өнөөдрийн хичээлийг дуусгая. Та нар ийм бодлогонууд зөндөө олныг өөрснөө зохиож бодоорой. Энэ бол дандаа энгийн нэг биеийн хөдөлгөөний бодлого. Ийм төрлийн бодлогыг маш сайн бодож сурсанара дараачийн хоёр биеийн хөдөлгөөний хурд хугацаа замыг олох бодлогод амжилттай сайн бодож сурнаа.